Та бүхэн Эрдэнэ төгс сайн шоу тавтан оролцсон уу? Би Эрдэнэ төгс бүрэн дүнд сургуулийн 6 ангийн сурагч гээд давн байна. Өнөөдрийн туршилтаар бид сенсээр явдаг зав хийх бол. За хэрэглэгтэн ангансаа ирцэнүүд батарей нөгөө алдарт хуулсан бэлгэлэгч мишлөгнүүд урт урт нь байгаа. За тогтоогч сенс диск сох. За энэ төмөр булангийн бэлгэлэгч автирк батарейны гэр асаур мотор мотор тогтогчтэй мөн автан их бий болох автан. За хийж хэлцээ. За эхний үйлдэл мотор аавна. Мотор аавал замныхаа сенс гарах талбай хойдолд нь шүрбэг бэлгэж хавуул. Та нар заавал мотороо шүрбэг бэлгэх гэсэн хэрэггүй. Яагаад гэвэл та нар халаадаг цуу ашиглаж болно. Скотч ашиглаж болно. Шүрбэг энэ та нар дэдил удаан санагдах ба. За одоо ультрагура бэлхий. За одоо харин батарейныхаа гэрийг бэлхий. Ганц шүүпэр бэлхэд хангалттай. Тэгээд савха булангийн бэлгэгчтэй холбон. Тэгэхээр өмнө энэ хүү булангийн бэлгэгчээс ол бүтсэн тийм шалгараа. Тэгэхгүй бол мөн хийх юм иргэд сэнсэж хийж чи бороо эвлүүлж мэдэн шүү. Тэгэхээр сайн ч юм. Яасан. Одоо савха холбон. Дэрктэй ажиллахтаа болгоомж тагараа. Нэгний харыг хатаг бол их өрдөн шүү. За болсон. Одоо сенсээ ангийн доохлих нь юм хийгээд артлын энэ хөө олборшаа тэгээд төвчэй хийх болно. За тэгээд тэнгийн өмнө бид ирцэний эргэлдүүлэх энэ хөө диск аваад сенснийхаа яг хойдолд нь болох. Гэтэ сенсдэг хэтэрхий тулаж болохгүй. Тэгвэл ирцэн маань системийн үлцээд үлтэн хүч үүсгэн сенс маань ирэхгүй. За үнгилээ. Тэгээд эхлэж аваад атлаас нь зааллаа. Одоо харин санууд болгон
За тэгээд эрдэнэ нэрийг сэнс болон мотор хоёроо холбон эргэлтийг нь олно гэсэн үг. Мотор нь эргэснээр сэнс нь хүн эргэн гэсэн үг. За одоо мотор нь удаан ажиллуулсан тул батарей нь удаан, батарей нь хэвэн тийм. Би байн галдаг. Хавтай тал нь хасагтал, бүтэртэй тал нь юм тал. Хавтай бүр хасагтлаа бүртэй тал нь. Тэгэхээр дараа нь бүтэртэй талбыг нэмэхлээр дээрээс нь түлхэж оруулна. Тэгэхээр боллоо. За, та нар туусан бэлгэгчийн хэрэгтэй гэж бодож ийж магадгүй. За, би энийг юунд ашиглах гэж байна вэ гэхээр энэ хөө илүү гарсан цахилгаан утаснуудаа боохот ашиглана. Яг л гэвэл энд нь замаа нөхөвч явах үед ихтэй хөвч явах үед зэнгэн ам муухай өвчмшүү харагдуулна шүү дээ. Ингээд болчихлоо. Манай цай. Одоо энэ сэнсэн ажиллаж байна уу ажиллаж үү. За ингээд ажиллаж байна. Манай усан дотор явдаг сэнстэй цай.